За хайл гэж хэлт юм билээ. За хайл. Ингээд воо мөн үү? Тийм шүү дээ. Тань яваалга шүү. Энийг одоо намайг таньсан. Чамайг таньчлаа гүлэг. Вау! Гайхалтай. Оо вау. Энийг яг ингээ алга ташаар зогсох уу? Үгүй. Ой микрофонд нөө дуулчих юм бичээд тонгоо болох. Таних үст одоо. Ой таньсан биш үү? Би ингээ хөлөхгүй л үжил. За хай. Тэрэн жилийн мөрөдлийн самбарыг хийх гээд байж байна. Намайг анхнаас мань үзсэн хүмүүс байх юм болоо. Би энэ бичлэгээр эхэлсэн байгаа. Түрүү жил бас энэ бичлэгээр эхлүүлжсэн. Тэгээд энэ оныхоо шинэ бичлэгийг бас энэ бичлэгээр эхлүүлэх гэж байна. Тэгээд бид хоёр юмнуудаа бэлээ тавьсан байгаа. Одоо шууд нанга гоё юмнуудаа яриад явъя. Тэгээд бид хоёр чинь түрүү жил чи өмнө хийжсэн юм. Юу? Им. Хамт хийгээ үстэй. Биш ээ түрүү жилээс өмнө. Үгүй. Би бас түрүү жил ахудаа байсан. Тэдэр үед яхав жоохон туршлагагүй байсан. Энийг нэ сахам уу? Заах байж. Энэ жил болохоор нэг амар туршлагацсан ч юм алгаа. Гэхдээ бас яг уу. Тэгтээ юм да. Оо, найз энэ хойно бас өөр юм бэ. Тийм ш, наачаа өөр юм шүү. Тийм бэ. За ингээ юм ярьж байгаа илэрээ явчихсан юм аа. Тэгээ түрүү жил болохоор би нэг амар яг энийг биелүүлэн гэсэн хараад иглүүлэх YouTube биелүүлэх хоёр л хийсэн байхгүй юу? Тэгсэн чи хараад иглүүлэх YouTube биелүүлэх найзтай болох гурван маань бийсэн мэлээ. Бусдын за энэ ч тэгэж бодсон шин нэрэл биелдэг юм бэлээ. Тэгээ энэ удаа болохоор ер нь болж өгвөл бүгдийг биелүүлэндээ гэсэн юмнуудаа оруулсан байгаа. Найз чинь түрүү жил юу байлаа. Гэхдээ бас бит хоёр бас нэг гоё энийг дахиад хийх гэж байгаа юм маань. Түрүү жилийн хийсэн юмнуудаас ингээд огт биелээгүй биш хөөрхөн ингээд биелсэн байсан болохоор тэрэндээ урамшаад дахиад хийхэр болсон байдаг юм аа. Чи YouTube болчихжээ. Би бүр энэ олцсон ингээд хийснээс хийжээ. Бит хоёр яг хуу манайс нөгөө самбар авчраг болохоор энэ хоёр тал түрүү жилийнхаа самбаруудыг тавьчих. Тэгээд яг хуу ер нь биелэхээр бас их урамшдаг юм байна. Минийх бол ингээд хамгийн гол нь сургуулаа төгсөх байсан. Тэгээд биелсэн. Тэгээд ажлаа сольж үзбэрсэн. Тэгээд бас биелсэн. Офс хүмүүстэй ажиллаа орно гэсэн. Бараг л офс хүмүүс ч. Бараг л гэж нэ зүгээс тайлбар юм шүү дээ. Тэгээд өөрчлөлөө. Тэгээд баахан далайнууд байсан. Тэгээд Таиланд явах байсан. Тэгээд Таиландаас өөр далай бол зөндөө явсан. Чежу явсан. Таванда явсан. Бусан явсан. Тийм байна. Өөрчлөлөө. Нэг л билээгүй юм байна. Өмнөх чингээсээ илүү дагсан юм байна. Найз тэр турна гэж юм байл байхгүйсэн. Тасгал хийн л гэж байсан. Найз залуутай юмд тасгал хийн. Тийм шүү дээ. Миний энэ жил бас турах орж ирсэн байгаа. Энэ юу нэмэгтэй хүнээс салдаг асуудал юм шиг байна. За тэгээ бит хоёр ер нь бол юмнуудаа хийнгээ гоё. Буу халаад явъя. Хийж бодчихин. Гол нь бит хоёр цав байхгүй наадам бат энэ нүгээрээ тэгээд энийгээ нэрээ цаасын түлээд тахад гайг байгаа. Нэг зүгээр өөр цаасан дээр нааж үзгүй. Нэг чи. Ингээд хооронд гараараа битээ тэгээ гарч ирсэн чинь төрчүүл яач юм шүү. Амар жоохон төрөхгүй л норж магадгүй. Юу наалгаа юм. Мэдхгүй байна. Дараа. За наалтайг наалт юм байна. Амар залхуу зүгээр гараад таваа авчихгүй. Харин тий. Тав алхаал өгөн дэлгүр байгаа. Энэ нас тийм нэг амар наалтахгүй нэ. Тийм үү. Гарч ирэх үү? Гарч ирэх үү? Танад нэрс тав байхгүй юу? Байхгүй. A few moments later. Яа цаа битэр цав гаваад ирлээ. Тэгээ бас юу юм бэ? Ийм байгаад хаш чи нэг хич мэрч юм шиг.
болгочмоор ч юм шиг санагдаад байдаг юм билээ. Энэ жилийн найз юу нь яг үнцэн зорилго чи юу вэ? Эзэн зорилго Монгол явах. Бүрөө. Ер нь л нэлийн удаан хугацаагаар бол явчаад ирмээр байна. Ихтэй 3 сар, багадаа 1 сар. Миний энэ жилийн үнцэн зорилго бол Амьдрах. амьд байх. Өөхөхгүй байх, үржихгүй байх. Миний хангил жилийн жил багтаад байдгийн. Харин тийм. Жилийн жилд л гэж авчихна өгдөг чи. 2 жил болсон гэвэл жилийн жилд гэж ярихад болно найз. Минийх нэрээ их яналаг болжээ. Харин тийм. Чамаг бол хүмүүс ягаан өнгөнд дуртай байна л гэж. Би дуртай шүү дээ найз. Тийм үү? Тийм. Амар зочирдооднес. Тийм үү л гэж. Би яг юм усан юм ягаан өнгөнд дуртай шүү дээ. За тэгээ өөр юу хэлээ? Би гоё юм ярих гэж боддог байх шүү дээ. Одоо миний чанга гэр чанга намайг их чанга гэр гэж загнадаг ганц юм шүү дээ. Чи бол нэрээ арай л сул ярьчихлээ. Гэхдээ тэр бичлэгний яг тэр хэсгийг суулгаас тэгээ бусдыг гайг байгаас. Ер нь сул хэлээ. Тийм үү? Нэг 15 16 дээр үздэг байхгүй юу? Чиний бичлэгийг үзэхдээ би бараг эцдэр нь байсан. Тийм үү? Аха. Би уг нь өөрийгөө чанга ярил юм гэж бодод. За тэгэл энэгээр нэг дарыг модож нагаал. Таалагдахгүй байх юм. Шинээр хэлээ. Тэг шалтгаалж байгаа ч юм биш бас. Жохон давчуу зургуудаа хайц юм а тий сайн. Тийм ээ, манай найз өнөөдөр төлөвлөгөөнөөсөө жоохон өөр юм давуулан биелүүлсэн. Би бас их гайхсан. Тэр минь арайш тийм юм биш байсан. Тийм. Би өнөөдөр Өөр хэл амаараа одоо айгүй их босоод уучлахгүй. амар их тосоод гэрээ цэвэрлээд найзаагаа тусч аваад энэ юмнуудаа хамт гаргачаад орж ир цайван дуугаад тэгж бацсан байхгүй юу тэгсэн чинь би өглөө 8 өнгөрөөс сэрсэн өгнө. Тэгээд 10 өнгөрөө буцаад унтсан чинь 12 өнгөрөөс ирсэн байт юм аа. Тэгээд яг хөө их хүнцэндээ баяртай байна. Тэгтээ яг хөө бас болж л шүү дээ. Бас нэг амар филдчиг үл болж л. Наваг ирэхээс өмнө сэрсэн гэхдээ. Тийм. Найзаагаа ирэхээс нэг 20 минутын өмнө сэрсэн байт юм аа. Окей. Одоо ойлгох. Тэр нь бэлдэх гэсэн. Би тэгтээ ингээд дууг нь хамаа намаагүй хэмээр байгаа байхгүй юу? Даанч жоох нөгөө зэгцтэй боллоо. Ой тий чи хөдлөөд байна уу? Зэгцтэй боллоо. Тийм. Тийш. Миний тэгтээ бас арайч өөрсдөө биш ээ. Биш л гэж авч. Юу нь бол мөн Бас арайч тийм амар төвшнийхээс биш шүү. Яаж чад энэ тамаг анхаарал явуулдаг. Гэтэ яг ингээд сая сүүлд бараг 2-3 хоногийн өмнө өөр дээрээ мэдэрсэн юм юу байсан бэ гэхэлэр ингээд би бас амарсан өдрүүдээ ингээд амар гэртээ сүүлийн үтгэдэг байгаа байхгүй юу чихгүй. Тэгээд тэгсэн чинь ингээд би ямар ч энергигүй болоод ингээд ерөөсөө амар юм урамгүй болчихсон байхгүй ингээд юу ч хийсэн ингээд болохгүй бүтгүй юм санагдаад тэгээд ингээд сүүл Монголоос найз ирээл тэгээ өөр яла ажлынхаа охтуудтай гарч мараал тэгсэн чинь би яг ингээд хүмүүсээс ийм нэг өөрийнхөө энергийг авдаг төрлийн хүн юм бэл. Тэгээ ингээл ганцаараа байгаа л эсвэл ингээл гэртээ хойлохноо байгаа л ганаатай байгаа л тэгээд аваад ингээд ерөөсөө ингээл амар ингээл итгэхгүй болоод амар стресстэй л тэгээд идсэн. Тэгээд яг найз ирээл ингээл гадуур мадуур яваал тэгсэн чинь яг тийм юмнаас амар ирчүүлж байгаа. Тийм байна гэж би яг өөрийгөө бодсон юм байж нэрээ магадгүй бах тийм. Амарсан өдрөө ингээл би бүр амар унтдаг заяа бүр ингээл 2-3 хүртэл унтаад. Яаж тэгтээ сайн унтдаг. Тэгэл ганаг ирэхээр ингээл хоол захиалж идчихэл. Тэгэл буцал.
Би болохоор амарсан өдрийнхөө яг дараа нь амар ядаргаатай бодол орж ирдэг. Гэхдээ угаасаа юу ч хийхгүй гэртээ байчихаж тийм нэг осолдохгүй гэрээ цэвэрлэл тэгэл байчдаг. Тэнгуут яг өдөр дуусаад ирэнгуут нэг хийж бүтээсэн байхгүй ингээд дуусчихаар нэг амар буруутай мэдрэмж орж ирээд. Тэр нь жоохон ядраатай. Буруу юм хийсэн. Хийж хийгүүлээгүй болохоор жоохон гэмшээд гэх юм. Тийм мэдрэмж орж ирдэг. Сүүлийн үед гэхдээ энэ жилийн сая нэг сүүлийн 1 сар 2 сар бол өөртөө би нэлээд зориулсан. Өөртөө бол нэлээд зориулсан. Миний хөрн жилийн жил гэж хэлдэг. Нэг л олон жил хийдэг үнтэй. Цулгуу болох юм дөө. Краш ба шүү. Солиороод байгаа. What? Bro, what are you talking about, man? Дараа жил гэхдээ яггүй амар бэлтэж байгаагүй юм. Тал бүр юм том цаасан дээр хоо. Жаацлаа тавиад. За бит хоёр дуусчихлаа. Буу юм болсныг харсан баг гэж тас. Ер нь бол бас хөвчлөлтэй байлаа. Амар няслал хийж юм шиг л те. Тэг ингээд гэхдээ юм энийг хингийн юм ярина гэдэг чинь бас жоохон худлаа юм байна. За одоо яг яриа зөө. 26 онд ерөн бодож байгаа яг 3 том юм аа. Энэ дотор байхгүй. Энэ дотор байхгүй нөгөө шүү дээ. Нөгөө саяны саяныхаа юу? Гэртээ хоол иждэг. За 7 хоногт гэхдээ 2 юм уу 3 удаа. Тэгээ тасгал их. Энэ биений маань ингээд борч ер нь аюу эвгүй болоод байгаа. Тэгээ тэрийг ер нь бол тасмаар байна. Уус энэ дээр байхгүй болохоор нэр тэр хэлсэн дээр нэг. Тэгэнгүүтээ тэгэл уцаа баг оролдох юм да. Чи ямар минийх болохоор нүрэ боддог болмоор энэ жоохон тиймэрхүү юмдаа цаг гаргаад том суруу нүрэ амандаа жоохон цаг гаргаад өөрийгөө тэгмээрэн. Хоёрт нь болохоор чөлөөт цагаараа жоохон үр бүтэлтэй өнгөрөөмөр байна. Хоёул юм байна дөө. Би нэг юм хүсдэггүй хүн юм тий. За бит хоёрын юм болохоор хоёул харуулж нэгээр хэлэх юм уу? Ингээд илаарлах юм аа. Илээ харуулж та. Харагч юм бол. Танайд хэлэх. Зочнос эхлэе. Зочнос эхлэе гэж авч байгаа нүүд чи амар зэлтэй. За би голоос нь эхлэе заяа. За. Энэ болохоор ингээд найз залуугаа л би бодох юм да. Манай найз залуу бодож байгаа болов. Тэгээд ингээд найз залуутайгаа ер нь бол урт удаан бичтэй амьдрах хүсэлтэй. Тэгэнгүүтээ ойрт ингээд яагаад чинь би гэрийнхнээ амар санаад байгаа байхгүй аав ээж байгаа дүүгээ. Тэр гурав амар санаад байгаа болохоор энэ ингээд би жоохон жижиг гарсан маа. Pinterest-с госон зураг болохоор энэ ингээд манай аав ээж тэгээ би манд дүү байхгүй. Ер нь л гэрийнхэнтэйгээ ингээд амар аялмаар байгаа байхгүй юу. Тэгэд би ямар ч гэсэн 26-нд 7 хоног бүр юу ч хийхгүй аав ээж дээр очиж гівтнэ гэж бодож байгаа. Миний хамгийн гол зорилго. За. Тэгэнгүүтээ зорилго байна. Ээж аав дээр очиод юу ч бодохгүй ингээд ямар ч мөнгө бодохгүй, хичээл бодохгүй, ажил бодохгүй. Зүгээр л ингээд гівтэл ээж миний амрах болоод бодож өгөөл. Тэгмээр байгаа байхгүй. Тэгээ дараагийнх нь болохоор Алтай 5 бод. Алтай 5 бод үнэхээр ямаар байна. Үнэхээр намайг явуулаад явж исэн юм уу? Явж байгаагүй. Би ч гэсэн. Тэгээ үнэхээр ямаар байна. Тэгээ би тэрэндээ зориулж бас уул усаар энэ Солонгост байгаа дээрээ жоо алхнаа. За хэцүү хах. Тэгээ ер нь бол Монгол явах гэдэг энэ гоё морины зураг би орууллаа. Морь шиг сайхан бэлгшээлтэй хурдан байх болтугай би. Тэгээ хэрвээ ер нь бол би Монгол 100 яваад явах юм бол удаан явна гэж бодож байгаа хгүй. Тэгээд хэрвээ явахгүй байх юм бол би юу байна? Нүүн мэдээж манайх одоо угаасаа нүүх хугацаанд болсон. Тэгээ нүүгээд ийм гоё обстелт орно. Яг найзах шиг гэж. Тэгэнгүүтээ тэгээд бас Монгол явахгүй байх юм бол би нөө 5 сард найзуудтайгаа Япон явахад амар гоё сахгүй. Тэгээд найзлуутайгаа зүг Япон яваад нэг аялье гэж бодож байна.
Тэгээд гоё юм жимс ногоо Бэлэг бас явах юм уу? маха бэж л та чи маха багсгаад ийм гоё ногоо ер нь амар хиддэг болно гэж бодож байгаа. Тэр амар мах идэж байгаа. Би бол тэр амар мах иддэг те. Бүр махгүй бол баг амьдрч чадахгүй бах. Тэгээ ер нь маха жоохон багсгана гэдэг юм жоохон ногооны зураг оруулсан байгаа. Чи ингээд идэвхтэй миний эднэр ингээд гоё томруулна гэж байгаа. Байна. Аа. Тэгэнгүүтээ тэг ер нь бол аялье гэж ер нь зөндөө бодсон. Гэхдээ надаас хараат бас мөнгнөөс хараат болохоор амар их мөнгөтэй болъё гэдэг энэ дэр жоохон хөргөө ингээд мөнгө олъё гэж бичсэн байгаа. Тэгэнгүүтээ манай ихч бэлгтэй төгөхгүй. Тэгээд ер нь бол очие гэд байнга ярьж байгаа. Тэгээд энийг гэхдээ хэрвээ яг явахаар болох юм бол хамгийн сүүлд оны төгсгөлд би явъя гэж бодож байна энийгаа. Бэлийн цаг агаар гэхдээ ямар юм? Адилхан дөрөвлөлт. Тэгээ яг адилхан явд юм уу? Бараг л адилхан юм уу? Бараг л адилхан. Цагийн л зур байгаа. Тэгээ яг энэ тэг шиг нэг өвөл бороо ордог байна. Бас бороо ордог. Тэнгүүтээ энэ ингээд хүмүүсийн ингээд бодлоос амар хараат амьдраад байгаа юм шиг санагдахгүй би. Тэгээд хинч намайг юу гэж бодсон хамаагүй би өөрөөр амьдрахтаа гоё шүү гэд энийг наалаа юм. Маш томор. Тэгэл гоё хүмүүстэй гоё байгаал. Тэгээд юу бас нэрээ 26 онд амар их юм сурыг гэж бодсон. Шинэ хүрээлэлд орсон ч хүмүүс амар мундаг санагдсан. Надаа ингээд Япон одоо ингээд Вьетнам охтууд амар мундаг хичээл зүтгэлтэй юм шиг санагдсан. Тэгэнгүүтээ яг тэднэр шиг би сурна. Би одоо англи хэл сурна. Энийг хасчаарай гэж. Энэ ямар ичгүй сонжиргүй үг хэлж байна. Энийг хасаарай гэж. Манай найзын мэрэгжил бол гэж. Тэг нь би өөр нь сурна. Ямар нэгэн нэг нэмж хэл сурна. Эсвэл солонгос хэлээ бүр сайжруулна гэдэг зорилго тавьсан. Тэг болоо доо. Nice. Баярлаа. Баяртай. Хөөе баяртай биш. Миний хол их тавчхан дөө. Гэхдээ ер нь энэ жилийн хамгийн би энэ жил ер нь их тийм амар юу юм болны хүсэг юм шүү лээ. Амар бишт мист тийм том юм бол гайгүй заяа. Зүгээр л хийж болох үе юмнуудаа илүү их оруулсан. Тэгээд хамгийн ер нь гол зорилго нь болохоор энэ жил яг чинь би энэ жилийн сүүлээр амар их ном уншмаар санагдаад байсан. Өмнө нь их амар уншдаг ч байгаагүй л дээ. Өмнө нь 2-3 ном л уншижсэн баг бүтнээр нь. Тэгээ ер нь тийм цагаан толгой гэсэн. Үгүй нэ. Яг ном. Тэгээ нэг тиймэрхүү ном уншихаар ер нь айгүй гоё. Би яг тиймэрхүү юмд өөрөө дуртай бүртлээ нэг хийдгүү байгаад байгаа байхгүй. Тэнгуут эндээс ном авъя гэхээр хутраад 100 Монгол явахдаа нэлийн номнууд авчрыг гэж бодож байгаа. Тэгээд энэ жилийн ер нь гол зорилго бол ном унших байна. Гэхдээ нэг сард хэдийг жилд хэдийг мэдээ гэж бодлоо ярихгүй. Зүгээр л тодорхой хэмжээний ном унших гол зорилго маань байна. Тэгээд дараа YouTube дээр тэгвэл тэр номны хатлаар ярил босгоо юм шиг. Арай тэр төвшөнд очиг байна. Тэгээд ном унших мэдээж YouTube-ээ илүү гоё хийх зорилго бол байна. Гэхдээ яалтчгүй завгүй болохоор яг ингээл худлаа яриад байгаа юм шиг санагдаад байгаа ч гэсэндээ яах вэ? Арай их цаг гаргаад энэ жил бол хийх баха. Одоо тэгээд бас нэг арай нэг уучраа олдог болчоод байна. Бас эхэлжсэнийхаа бодоход нэг жил болсон болохоор. Тэгээд түрүү жил бол надад ерөөсөө би торн морн тасгал хөдлөх. Яг хөө түрүү жил боксинд явна гэж бодож л байсан л да. Гэхдээ угаасаа яваагүй. Энэ жил энийг тавьсан. Заал боксинд явах биш зүгээр л нэг тасгал хөдлөхөө гэдэг маягаар энийг тавьсан. Тэгээ би өөрөө нөгөө боксинд явах сонирхолтой болохоор яг энэ зургийг тавьсан. Тэгээд Жингас яг өөрийнхөө хүсэж байгаа жинд энэ жил очих хүсэлтэй байна гэж бодоод тавьсан. Тэгээд мэдээж энэ жил бол би юусоо хаашаач аялаагүй зөө. Тэгэл ер нь ажил дээр цаана гэл ер нь тиймэрхүү л өнгөрсөн болохоор дараа жил нэлээ өөрөө зүгээр сэтгэл зүйн үед амар хавгаатай байсан. Аялын талаар бодох юм байгаагүй хаа. Зүгээр яг амьдралаа болоход явж байгаа нь ямаа да гэл энэ жил ер нь амар хурдан өнгөрсөн. Тийм болохоор дараа жил ер нь нэлээ аялж энэ тэрнгээр явах төлөвлөгөөтэй байна. Далаа ормоор байна. Чадвал өөр улс руу аялмаар байна. 100 бол Монгол явна гэдгээ би шийдсэн болохоор энэ ч оруулаагүй. 100 бол Монгол яваад нэг сар чадвал сар чадахгүй бол нэг 20 хоног байж ирмээр байна. Юу вэ 20 хоног байчаад ирмээр байна. Тийм. Тэгээд бас
Миний арьс ихтэй бас тэгэж гайгүй гэвд гайгүй. Гэхдээ ерөөсөө арчлахгүй болохоор бас жоох эмзэг болохоор тэгээд байдаг. Тэгээ завгүй гэж яваад ер нь арсаа жоохон сүүлийн үед хаяад одоо л яриа гайгуулж байгаа. Тэгэхээр энэ жил бас арсаа хаяхгүй гэж бас гоо сайхандаа жоохон анхаарч үссэндээ бас анхаараарай. Намайг өмнө жил тэгтээ үсэндээ анхаараад арьсандаа анхаарна гэсэн чинь шоолж хийсэн шүү чи. Тийм үү? За тэгээд мэдээж энэ жил нэлээд хадгалах жил байх баха миний хувьд. Ер нь нэлээд мөнгө хадгалж, нэлээд цааш нь хийж, цаашдынхаа төлөвлөгөөнд нэлээд хөрөнгө оруулах жил байна гэж бодож байна. Тэгээд хажуугаар нь мэдээж хажуугаар нь амьдраад явна. Тэгээд би өмнө болохоор ерөөсөө яг нэг юм ботцсон бол ерөөсөө амьдрахаа мартаад яг тэрийг л хийе явд. Яг энэ жил яг тийм байсан байхгүй. Яг төлбөр янз бүрийн юм яасан хийсэн. Тэгээд тэрэндээ фокуслаад хажуугаар нь амьдрахаа мартаад өөрийгөө нийлэн хаждаг төрлийн болохоор энэ жил хадгалах юмаа чадгалаад өөрөө ч ихсэн амьдраад гоё enjoy дэж амьдрмаар байна. Тэгээд тийм бас ер нь бол юу ч хамаагүй. Яг тийм юм гэсэн юм бол одоохондоо бодогдохгүй юм. Гэхдээ юу ч хамаагүй туршиж үзмээр байна. Би тэгтээ хэл сурах төрлийн юм бол биш юм шиг байна. Надад тэгж яг англиэл сурахын үед ингээд сурмаар байна. Гэхдээ заавал одоо бол биш гэж бодоод байна. Тэгэхээр хэлний хувьд бол сурах талыг түр хойшлуулад өөр ямар нэг юм би жоохон хөгжмийн жимсэг тоглож сурмаар байгаа. Тэгээд ямар ч хийсэн яг тэр юм гэж зоосонгүй ямар ч хийсэн нэг юм энэ жил хийж сурна гэж бодож байна. Хөгжим байна уу өөр юу ч хийж болно шүү дээ. Ямар ч хийсэн нэг юм шинээр сурна гэж бодож байна. Тэгэл нэг тиймэрхүү л энэ да. Тэгээд энэ жил жоохон баг стресстэй жоохон эерэг байх гэж хичээх жил болох байх. Ер нь энэ жил нэлээд гоё жил болох байхаа гэж одоохондоо бодоол юм. Тиймэрхүү л энэ да. Гоё. За баярлалаа. Тэгэл ямар ч зүйл энэ жилийн гоё. Бац юмудаа биелүүлээл гоё жил байх болтугай. Дараа жил бас бит хоёр яг ингэж суугаад энэ юмнуудаа бас хараад хэр бийсэн ясэнгээ яриа сууж авах бах. Тэр бол YouTube-ыг хийж ийн гэж бол бодож байна. Би гэхдээ яг амар тэгж зориулж ингэж YouTube руугаа ингэж амар гоо орохгүй байгаа бүртлөө ерөөсө хаягдахгүй л яваад байгаа. Тэгэхээр ер нь бол хийж л байх бах гэж найдаж байна. Би ч гэсэн хийгээсэй л бодож байна. Тэгээд ингэж хамгийн гол нь ингэж юу яагаад байгаа бас танихгүй хүмүүс бол ингээд яг ойр дотны манай гэрийнхэн найз залуу ингээд найзууд айгуу дэмжиж яасан хийсэн гэд байдаг болохоор бас амар тэрнээс урам аваад гоё химээр санагдаад идэх юм бэлээ. Тэгээл ингээл нөгөө микцийн юм хүм гэл ингээл гурт бүр гоё химээр санагдал. Тэгэл би миний тэгтээ ер нь бол YouTube сансныг бодоход тийм би ерөөсөө ингэж бараг 1000 гаруй хүн үзэн гэж ерөөсө бодоагүйсэн. Тэгсэн чинь ингээл миний чинь хамгийн их үзэлттэй чинь 6000 гаруй баха. Тэг ингэж их үзэн гэж ерөөсө бодоагүйсэн чи айгүй их үзэж мүзээд байгаа болохоор тэрнээс амар урам аваад бүр хэмээр санагдаад байдаг юм билээ. Тэгэхээр ер нь энэ жил YouTube-ыг бас гоё хийн гэж бодож байна. Гэхдээ бас нэрээ саяны жил сансныг бодоход айгүй гоё. Яг завгүй маагүй хордон өнгөрсөн ч гэсэндээ сансныг бодоход айгүй гоё жил байж байна. Би хараагаа тэглүүлнэ гэж яг ингээл зориулж ийсэн ч гэсэн ерөөсөө ингээд тэглүүлээ сууж ийн гэж ерөөс бодог байсан чинь биелсэн байна. Тэг хайд ингээд би YouTube хийж ин гэхэр жоохон инээ түрээд гайхаад байна. Гэхдээ ингээд яг хийгээд байгаа болохоор бас гоё л үйд юм байна. Чи тэг хөгжим сурах юм бол энийг нэхгүй гэж бас. Тийм байна да. Тэгэхээр дараа жилдээ энэ жилдээ бас манай үзэгчид өшөө их болоорой. Нэмээгийнхаа аягаар subscribe дараарай. Бод чинь менж юм биш. Коммент нэг орж ирдгүү ч гэсэндээ
үзэл нь ингээд миний санснаас их байдаг болохоор надад гоё байдаг аа. Тэгээд үзэж байгаа хүмүүсийн ч гэсэндээ хүсэл нь биелээд гоё байх болтугай энэ жилдээ тэгээд бүгдээрээ зурсандаа хүрээрээ гэж хүсье. Тэгээд энэ удаагийн бичлэг маань ер нь бол ингээд дуусчихъя. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye.